Эй, зөө цанзаал уусаа тулгаа бинт тулгаа байна. За ингээд бишлэгээр уулзсангүй маш шуудчээ. Тэгээд энэ хугацаанд бас амжилт минь баяртай үйл явдал тохиолдлоо. Тэгээд маш завгүй байлаа. Тэгээд энэ хугацаанд бас уул нь бол гарах гад ганц хоёр бишлэгний скриптийг хүртэл бичсэн байж байгаа. Тэгээд завгүй явсараа тэр мэдээнууд маань бүр хуучирчлаа. Тэгээд энэ удаагийнхан дугаараар илүү шинэ мэдээтэйгээр шинэ мэдээнууд сонисоод ямар сонисоод мөрд гарсан бэ тэрийг хүргэхээр шийдлээ. За ингээд бичлэгээ эхлүүлцгээе. Анхны мэдээгээрээ анхны эмхтэй сагссан бөмбөгчдөд зориулсан Mola Kicks гэдэг брэнд Dix Sport Goods гэдэг салбаруудаар худалдаанд гарч байгаа юм байна. Mola Kicks брэнд нь 2019 онд байгуулагдсан юм байна. Энэ брэндийн сникрүүд нь болохоор эмхтэй хүний хөлний антоми ялгаатай байдлыг харгалзан үзэж илүү нарийн номыг өндөр шагаг барьж өгөхөөр хийдтийм байна. За ингээд нэмгтээчүүдтэй зөвс анхны стикер гарч аварсан. Баяртай мэдээ байна. За дараагийн мэдээ нь Ambush бол Nike-ийн бас нэгэн хамтрал гарахаар болж байгаа шүү гэнэ. Nike Air Adidas Force 2022 онд гарахаар болсон байна. Гэхдээ Nike Air Adidas Force анх удаа гарч байгаа стикер биш. 1996 онд анх худалдаанд гарч байсан бөгөөд энэхүү стикерийн хамгийн сонирхолтой зүйл нь fit weapon байна. За Ambush-ийн Young Ani өөрийнхөө SNS хаяг дээр Nike Headquarter Camps дээр явж байгаа зураг болон бичлэгийг оруулсан байгаа. За эндээс ерөнхийдөө би сникрийг илүү тод тарж болно. За надад бол энэ сонголт нь ер нь их таалагдлаа. Өмнөх collaboration-д амжилттай болсон ч гэсэн энэ сонголт нь бол надад тэрнээс илүү тажиг сонголт өссөн болов уу гэж боддог чинь. За дуучин рэпер за Анзанзи ажилт идэг Джей Балвин Джордан таамтарсан хоёр дахь хамтрал нь Джордан 2 дээр Air Jordan 2 дээр хийгдэхээр болсон байна. За эхний Air Jordan-ыг бол нилээдгүй амжилттай олсон байгаа. За Джей Балвины өөрхөн Instagram хаяг дээр зургийг оруулсан бөгөөд за ямартай ч Glow in the Dark ултай байх нь өнгө одоо өөр ямар нэгэн зүйл тодорхой арай тодорхой болоог байна. 2022 онд гарах бас нэг сонирхолтой хамтрал нь Polaroid болон Nike SB Dunk Log Pro-гийн хамтрал юм аа. За үнэн нь ерөнхийдөө 110-140 орнд байх болов. Сникертэр байх эсвэл лого болон уулавч нь monochrome өнгө буюу Polaroid-ийн тэмдгийг ер нь илтгэсэн өнгөөр хийгдэж байгаа юм байна. Удахгүй гарахаар болсон бас нэг хамтралын мэдээ нь Union LA болон Nike Dunk Low-ийн зургийг олжээ. За энэхүү хамтрал нь хоёр өнгөөр гарах бөгөөд материал нь synthetic материал хийгдсэн. Үсгийн хэсэг болон уулавчин дээр frontman-ийн лого байрлах нэ. За албаар утаснуудыг илүү гаргаж ингээд тасч хайжсан бас нэг гоё детал босгоо харагдаж байна. За уулын нь сайн арах юм бол frontman харагдаж байгаа юм байна. За Stussy болон Nike Air Force 1 Meet хамтралын зураг болсон ил болсон байна. За 2022 онд худалдаанд гарсан энэхүү sneaker нь цагаан хар өнгийн классик хослол болон замагтай одоо замагтай наалт үдээсэх үү. Тэгээ мөн арьс нь маш гоё харагдаж байна. Өргөн өмдөр өмсмөр юм шиг тэгээ. Сүүлд гарсан Air Force 1-ийн collaboration дэс арай өөр мэдрэмж өгсөн. Old school тийм нэг ретро маягийн мэдрэмж өгсөн. Гоё санагдлаа. За New Balance болон Clutch Sport агент Rich Paul-ийн хамтрал New Balance 555 12 сарын 10 $140 худалдаан гарахаар болжээ. Тэгээ NBA сонирхчд маань ялангуяа сайн мэдж байгаа бах. Alter Rich Paul-ыг бол за энэ удаа sneaker collaboration хамтлал гаргаж байгаа юм байна. За New Balance ч гэсэн lifestyle sneaker төр чанга байгаа энэ жил. 2022 оны 3 дугаар сард D-Rose 1.5 дахин худалдаанд гарахаар болжээ. За энэхүү sneaker нь 2011 оны 3 сард гарсан учраас 22 оны 11 сард 3 сард гарч байгаа юм байна. D-Rose-ийн пэнүүд бол энэ бол маш баяртай мэдээ баг. Бараг 2011 10 хэдэн оны үед бол D-Rose-ийн пүүз болон Crazy Light пүүзэнд бараг л нилээн өмсдөг Монголд нилээ их байсан санагдаж байна. Nike-тай холбоотой бас нэг сонирхолтой мэдээ байгаа нь. За Nike-ийн дээд зэрэглэлийн дизайнууд нь Nike-ас гарч байгаа гэсэн мэдээнүүд байна. За Nike-ас гарсан дизайнууд нь болохоор Sergio Lazano, Nate Jobe, Chad Knight гэх дизайнууд байгаа юм байна. За Sergio Lazano-г бол хамгийн том одоо дизайнерхын бүтээл нь Air Max 95, Air Max 98 болон Tennis Old Condition Jerseys гэх төслүүд дээр ажиллаж байсан. Ерөнхийдөө Air Max 95-аараа маш алдартай дизайнер лээ. За, Sergio Lazano Nike-аас гарсан тухайга ямар нэгэн зүйл хэлээгүй байна. За, ингээд даачин гарсан
За net jobs-ийн хувьд болохоор Nike-ийн Labs, ACG, SPAC төслүүд дээр ажиллаж байсан. Дуршлагтай загвар зохион бүтээгч юм байна. За 2010 оноос Nike-д ажиллахаас өмнө 4 жил Converse-д 3 жил Adidas-д ажиллаж байсан. Маш дуршлагтай дизайнер Nike алдчихж байгаа юм байна. За дараагийн хүн маань Chad Knight нь амжилттай NFT артист өгөөд Doja Cat Kiss Me More single-ийнх нь cover art-ыг нь хийж өгч байсан. Мөн өөрөө маш олон бүтээлүүд байт юм байлээ. За ерөнхийдөө cyber хувцастын мэрэгчлэлт нь шинэ энэ metaverse дээр бол маш амжилттай явах артист гэж үздэж байгаа юм байна. Өөрөө ч энэ үн дээр metaverse бол маш сонирхолтой төсөл, хүн төрөлхтний хамгийн үр дүнтэй инновац байж магадгүй гэж хэлсэн удаач байгаа юм байна. За иймэрхүү дизайнеруудтайгаа яагаад гаргасан тодорхой одоохондоо тодорхой бос байгаач. Nike дотор Nike-ийн дотоод нь ямар нэгэн асуудал үүссэн байж магадгүй гэсэн яриан байгаа юм байна. Air Jordan 11 Adapt University Blue эсвэл Legend Blue гэх одоо ийм нэртэйгээр гарч байгаа юм байна. 2021 оны 12 дугаар сард багтаа гарах юм байна. Үнэ $500 нэлээд үнэтэй гарах нэ. За Jordan brand бүх тамирчдаа Premium Air Jordan 6P-г бэлэг болон өгч байгаа юм байна. За энэхүү sneaker-ын дээд зэрэгллийн илхэн материалаар хийгдсэн бөгөөд урд хэсэг татгамалтай дээд зэрэгллийн sneaker болж байгаа юм байна. За энэ 3 өнгөөр гарах бөгөөд non-release буюу худалдаанд гарахгүй. За DHL-ийн хуучин ажилт нь $60,000 Nike-ийн бүтээгдэхүүнийг хулгаас нь баригдсан байна. За Memphis-ийн Fox Meadow гэх хүргэлтийн компани агуулгаас $60,000 бараг ажилт нь давхар хүргэлтийн код хэрэглэн хулгаас нь баригдсан байна. За угаасаа энэ хүргэлтийн газрын асуудал бол ер нь нилээх байдаг. Эвдэр хиймхэх ирсэн тэр USA алга болсон. Тэгээ тиймэрхүү амирх байдаг. Ерөнхийдөө иймэрхүү гараар орол алга болตก шинжтэй. За ингэж ерөнхийдөө өнөөдрийн бэлгэсэн мэдээлэл нь хүрээ дуусч байна. Бичлэг таалагдсан бол subscribe, like тэгээд ойрд илүү олон бичлэг хийхийг хичээх болно. Тэгээд таалагдсан бол донэт хийж надад тусгаргаарай. За ингэ баяртай.